За сайн бацгаана уу бүгдээрээ шинэ бичлэгтээ тавтан байвал. За өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд өөрийнхөө мейкап рутиныг үзүүлэх гэж байна. За би бол хизээч мейкап рутин хийн гэж бодож байгаагүй. Гэхдээ маш олон хүмүүс яг ингээд мейкап рутины хуваалцааж, скин care хуваалцааж гэж хүсэлт явуулдаг учраас өнөөдөр та бүхэнд өөрийнхөө маш хялбар бөгөөд энгийн нэгэн тийм нүр бодох рутиныг хуваалцах гэж байна. За юуны төрөнд эхлээд үсээ боочи. Тэгээд би үсээ бохдоо ер нь жоохон скранчи дуртай. Гэрийн үсэл боож авахд бол яг гэвэл аюу зөөлхөн байдаг учраас үс бас хугалахгүй. Тэгвэл хатуу болт учраас үс хугалаад гинтэйгээ татах болдог. За өглөө хальт пигүүжээр ороодсон тэгээ боржороо бас жоохон хив оруулах нэг учраас зүгээр жоохон ингэ эргүүлээд ингээд гой бан хийгээд боочи. За ер нь бол миний мейкап рутиныг нэг 15-20 минут ордог. Гэхдээ өнөөдөр яриад та бүхэнтэйгээ влог хийх учраас бас хэр их хугацаа байгааг мэдэхгүй байна. За мейкапа хийж явахдаа би бол ус уух аягүй дуртай. Бас кофе уудаг байсан. Кофе уунгаа өглөөнийхөө кофег уунгаа нүрээ бочдөг байсан. Тэгээ сүүлийн 3 сар би кофеноос татгалзаад кофе уухгүй байгаа. Нүрийн будгаа эхлэхээс өмнө би эхлээд нүрээ цэвэрлэдэг. За нүрээ цэвэрлэхэд бол би Shiseido-гийн cleansing foam ашигладаг байгаа. За өнөөдөр болохоор би та бүхэндээ нүрийн будгуудаа үзүүлнэ. Гэхдээ би аль нэг бүтээгдэхүүнүүдийн сурчлаад энийг аваарай гэдэг юм бол байхгүй. Яг тэгвэл зарим бүтээгдэхүүнүүд нь би маш их дуртай, заримд нь би дургүй байгаа, заримд нь би зүгээр туршиж үзэж байгаа. Зарим нь баг сонголт авахгүй шахалтаар авсан юмуд ч байгаа учраас би та бүхэндээ тухайн үед нэлээ явъя. Энэ бол яг миний бүтээгдэхүүнүүд би бол танарт аль нэгийг санал болгоогүй. Санал болгоо юм байл яг хэлнэ. За нүрээ цэвэрлэхдээ бол би маш бага хэмжээг тэгээд энэ хэмжээгээрээ нүрэндээ зүгээр чук ингэж тавьж агаад хөр агаа штэ нүрч байгаа. Одоо тийм бол гарынхаа алгыг норгоцсон байдлаар ингэж эхэлдэг. Нүрний нэрээ цэвэршүүлэгчдэр заавал хөөсрөх шаардлагагүй шүү. Энэ бол ингээ бараг хөөсөрдөг байхгүй юу? Зургатаар гарч байгаа рекламнууд дээр чи ингээл амар хөөсрөл ингэж байгаа бүтээгдэхүүнүүд амар сайн юм шиг тийм хүмүүсийн одоо тархинд тийм дүр зураг үлдээсэн байдаг. Яг үүндээ нүр цэвэршүүлж бүтээгдэхүүнүүд хөөсрөх шаардлагагүй. Миний хувьд бол бараг хөөсрөх тусмаа нүрний тослог их аваад санагддаг. За өчигдөр арай унтахтаа мэдээж нүрээ нөгөө нэг угаагаад унтсан учраас өглөө нь тэгж амар хөөсрүүлээ дахиж угаах шаардлагагүй. Маш энгийн байдлаар өнгөн угаах болов. За та бүгд анзаарч байгаа бол би альчуураараа ингээл нүрээ ингээд авах байгааз маш хөнгөн өнгөж арчдаг. Амтай хүрэх ёстой, тос өрхтэй хүрэлтэй дандаа гоо дээшээ. Ингээл бүх юм амар гоо дээшээ. Арчхтаа хүртэл зүгээр л ингээл. За үүний дараа яадаг вэ гэхээр нүрээ цэвэрлэнэ. Нүрээ цэвэрлэхдээ болохоор би Shiseido-гийн софтнер нэг хүн дээр ингээд маш бага ингээл жоохон норцсон юмэр ингээ арччихдаг. Яагаад ингэж арчдаг вэ гэхээр энэ бол ингээд одоо нөгөө нэг цэвэршүүлээд угаа дуусны дараа бүтэн цэвэрлж чадаагүй тоосон цар ч юм уу те тэр бүх зүйлсийг ингээд софтер нь ингээд арчаад авчдаг. Ер нь нүүр цэвэрлэн, нүрээ будна гэж бүх одоо нүүрл гэж яриад байдаг шүү дээ. Тэнгот хүмүүс яг зөвхөн нүрэл гэж яг төсөөлөд яг үүндээ нүр энэ хүзүүний арьс орж яг л бүр нэг юм шиг таад маань бодож бүх юмаа яг ингэж хойлонд төрөж байгаараа маск тавихтаа хүртэл маска тавьчаад үлдсэн хэмжээг нь хүзүүн дээрээ бараг цээж рүүгээ оруулаад хүртэл ингээд тавьж өгөн зүг байдаг. За ингээд софтнер буюу тонероор ингээд арчсан дараа баг зэрэг юм тоосон зэрэг байх магадaltaй байдаг. За үүний дараа болохоор би өдрийн тосоо төрхөн. Тэгээ өдрийн тос нь болохоор нарны тосны хамгаалттай. Энэ болохоор бас Shiseido-гийн юм white lotion гэдэг арай жоохон залуу хүмүүс тохирсон өдрийн тос гэж би бодлож авсан байгаа. За яагаад сүүлийн бүтээгдэхүүн маань Shiseido байна вэ гэхээр би ч нөгөө нэг Америкт сүүлийн 5 жил байх хугацаанд нүрийн бодог худалдаж авахд байхгүй байх гэдэг тэр асуудал төрсөд тулгарч байгаагүй мөлий. Дандаа л Sephora-гоос бүх гоё хүссэн бүтээгдэхүүний олоод авчдаг. Sephora-д ажиллаж байгаа ажилчид нь тийм маш мэдлэгтэй учраас миний нүрээ арьсан тохирсон гоё бүтээгдэхүүнийг санал болгоо явуулдаг. Монголд болохоор тэр маань арай хараахан хөгжөөгүй учраас одоо би эрэхтэй нөгөө нэг нүрийн будгуудаа нэмж аваад ч юм уу яг сток хийж ирээгүй учраас миний бүтээгдэхүүн дуусах үед би ингээд амар хэцүү байдалд орсон л доо. Тэгээд цагаалыг гэхээр хэл хаагдсан. Эсвэл одоо яг
Ингээ онлайн шопууд нь бас яг орой бүтээгдэхүүн авчирч гинөө гэдэг бас жоохон эргэлзээтэй. За тэгэл Монголд зарж байгаа нууд нь бүр арай л илүү өндөр нэмээд зарж байгаа ч юм те. Тийм зүйлс аюу харагдсан учраас Аз хүмүүс ярьсан тохиолдохоор шишээ дог хэрэглэж үзье гэд ингээд хэрэглэж үзэж байна. Тэгээд одоохондоо бол яг гайгүй нэг юм өдөр тутамд арга цаагаад явхад бол гайгүй. Түүнээс бол би нэг бол миний харьсан бүр ингэ төгс таарал намайг амар гоё сэтгэл ханамжийн 100% байлгаж байгаа гэж бол би дүгнэхгүй. Тэгээд өмнө л хэлээ. За нарны тосоо түрхсний дараагаар нүдний тосоо түрхэн. Нүдний тос маань болохоор маш юм багахан хэмжээгээр аваад яг нүднийхээ доор хэсэгт за тэгээ жоохон дээд зохин дээр нь түрхэн. За тэгээд дандаа тийшээгээ тараа. Нүдний эргэн тойрны маань арьс маш зөөлөн эмзэг учраас бид арай өөр орц найрлагатай бүтээгдэхүүн ашиглах хэрэгтэй. Энд ингээд зураас гардаг шүү дээ. Тэрэн дээрээ ч гэсэн би нүдний тосоо жоохон түрхчдэг. Заавалч үрчлээ гарсны дараа ингээд үрчлээ одоо багасгах тос түрхээс илүү одооноос үрчлийн эсрэг бас ингээд арга хэмжээ авч байгаа. За одоо болохоор нөгөө нарны тосоо түрхээд нүдний тосоо түрхсэн учраас би ерөн жоохон нүрээ будахгүй нэг 10 минут болно. Тэр хаагуур имэйлээ шалгах ч юм уу, өглөөний хоолой бэлдэх ч юм уу тиймэрхүү байдлаар өнгөрөөдөг. Тэгээд би тэгэхээс өмнө нь эхлээд уруулаа чигшүүлээд авдаг. Уруулаа болохоор би энэ EOS-ийн бүтээгдэхүүнээр чигшүүлэхийг дуртай. Би 10 жилээс хойш гэсэн. Тэгээд миний урууланд хамгийн сайн тохирдог. Энийг бол би жинхнээсээ та бүхэндээ санал болгож байна. Ер нь бол баг хүн болгонд л байдаг байхгүй бол хэрэгжилж үзээрэй. Маш гоё зөөлхөн дээр нэг юм нэрээ та алдахгүй бол алга болохгүй бол нэг юм нь бол баг амар олон сар болдог би яг тоолж үзэж байгаа юм байна. За үүний дараагаар болохоор би гарны тос түрхдэг. Тэгээд гарны тос маань болохоор L-оксидоны маш тийм энгийн гарны тос. Тэгээд Монголд ирээд амар юм хуурай шат байгаа болохоор аль болох гарны тос их түрхэж байгаа. Гадаргуун дээр нүрэхэд аль болох нэг тийм хүмүүс алгамаасаа эхлээд алган дээр ингээд тийш яг үүндээ гарны гадаргуунд хамгийн хэрэгтэй байдаг. Тэгээд гарын дээр ингэж түрхэд алган оруулаад ингээд жоохон гоо чийгшлэх өчөө. Тэр нэр гарны тос түрхэхдээ бас юм хумсныхаа эргэн тойрны ус ингээд тосолж байгаа. Уг нь cuticle oil гэдэг тустай байдаг даанч миний дууссан. Тэгээд би нэм жоохон мэдэхгүй Монгол түрээд ирсэн чинь жоохон хэцүү нөө. Надад интернет дээр хэд хоногийн өмнө шинжилгээ өгсөн чинь хэд хатгаал цус хаглал. Үгүй суд саглал. Би л Америк сүүлийн 5 жил амьдарч чатаа зөндөө шинжилгээ үзчихсэн. Тэгэхэд ингээл судсаа болохгүй, судсаа хаглаа ингэж байгаа сурлагч нартай хизээч таарж үзэж байгаагүй. Бүгд нэг хатгаал фуг гэл шинжилгээг авчдаг. Тэгээд би яагаад Монгол сурлагч нар хамгийн одоо мундаг гэдэг тийм хувийн интернет нүртэл яагаад юм бэ гэм болоо. Хаалаа. За одоо хэдүүлээ 5-10 минут дараа уулзъя гэж жоохон нүрийнхээ тасыг шингээч гэвэр ирээ. За одоо нүрийн тос маань ерөн шингэсэн учраас primer түрхэн. Энэ primer маань болохоор Nature Republic-ийн юм тосоо. Primer гэж мэдгүй хүмүүс нь юу вэ гэхээр нүрийн будаг төгжиж байгаа. Тэгэхээр яг одоо хүртэл түрхсэн бүтээгдэхүүн нь болохоор яг миний арьс руу нөгөө шингэж орж байгаа. Одоо арьсанд хэрэгтэй ээлтэй бүтээгдэхүүн гэсэн. Яг одоо нүрийн будагнууд маань болохоор ер нь арьсны гадаргуун дээр бидрийг одоо хамгаалаад одоо нэмэлт хамгаалт үүсэн давхаргууд хийчих болно. Гэхдээ тэгсэн мөртлөө арьсны чинь гүн рүү орох ёсгүй бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр тэр хоёрыг одоо нөгөө заагаж өгөхын тулд дунд нь primer маш хэрэгтэй байдаг. За энэ primer нь болохоор жоохон юм усан бүтцтэй бүтээгдэхүүн байгаа. Одоо хэдүүлээ консилер руу орцгоё. За консилер руу орохын тулд эхлээд энэ жоохон орчхоор айгүй гоё шингэж өгөх юм шиг надад санагддаг. За консилер болохоор нүрийн өөд сэв авч тийм үү. Надад болохоор юм 3 өөр төрлийн юм өнгөтэй байдаг. За эндээс болохоор одоо хамгийн цагаан өнгөний эхлээд тэрийг нь авч аваад яг нүдний доотлын жоохон юм dark circle дээрээ гэж тавьж өгдөг. За ингээд нэлээд зузаан төрчихж магадгүй гэхдээ зүгээр ингээд шингээ алгуучдаг. За хоёрт нь болохоор яг энэ арай жоохон боровтор гэсэн мөртлөө яг энэ колын өнгөөр нь би одоо энэ сариудаа дардаг. Тэгээ би ч бас тийм төгс арьстай хүн бол биш, амар сорилттой бас улаан судлуудтай. Тэгээ сариуд болохоор Багдад үндэслэгт нэг охинд майжулж исэн гэсэн. Тэгээ ээж маань бүр ингээд амар цустай ингээд бүр уурссан цэцэрлээсээ гарч ирэхэд ээж бүр амар хаваг юм ингээл харлал бүр ингээл амар хэцүү болоо явсан гэсэн.
өөсийг даарчаад өгчээд одоо энэ жоохон чийгшүүлсэн блендерээрээ зөөлөх ингээд. Эхлээд яг энэ нүрийн доотлоос эхэлнэ. Lightly tap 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 тэ. Хөнөөрөө жоохон tap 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 хийе. За ингээд тал нүр нь ерөнхийдөө консилд болсон. Одоо нөгөө талын болохоор би энэ hard foundation-ыг төрхөж үзүүлнэ. Энэ болохоор бүр ингэ савнд нь шахацсан юм шахмал foundation юм бэлээ. Тэгээд бас жоохон хагас мат, тийм бүтэн мат бол биш. Тэгэхээр надад айгу тохироод байгаа. Би тэгтээ өөрөө ер нь бол мат foundation дуртай биш. Өөрөө би айгу тийм чигшлээ баг ингэ гялтаагаад байж байгаа тийм foundation-ууд дуртай. Тэгээд тиймдээч би бас пудр ашигладаг. Бөөн пудр ашиглах хэрэгтэй гэдэг юм бэлээ. Нүуний будаг төгжиж өгдөг гэдэг. Тэгтээ би пудр ашиглахаар нэг юм хуурай олчиж байгаа санагдаад байдیں۔ За одоо ингээ фаундейшн зүрхсэн таад харж байгаа бол миний нүрийн аягаа жигт болчлоо. За үүний дараагаар яадаг вэ гэхээр хамгийн бор өнгөөр нь бронзер буюу сүдэр тавина. Өөрийнхөө тэгтээ дээдлэн жоохон юм тэгшгэн ийм хэлбэртэй багсаар авч агаад энэ борын жоохон ингэж агаад одоо яг энэ хэсгээ жоохон ингэ сүдэр тавьж өгнө. Тэгээд яг энэ дээдлийн энэ хоёроос жоохон сүдэр тавьж өгнө. Сайн уусгаж өгөхөнд бол дагшаа жоохон өсрүүгээ ингээд оролцдог. Одоо энэ доотлын энэ хоёр шанаагаас жоохон арай жоохон тоож гарч ирээд байсуудаа дараад нэг гой зөв хэлбэрт оруулахын тулд ингээд сүдэр тавьж өгдөг. За энэ ирүүний доотлыг болохоор хүмүүс ийшээ гараа ингээд тавиад тэгэхгүй бүр яг ирүүнийхээ доогоор хацраа тавихтаа болохоор арай жоохон ийм бомгор багсаар арай жоохон бомгор тий нэг өмнөхийг бодвол арай жоохон бас том ийм багсаар энэ хацар болохоор миний одоо хэрэглэж байгаа нь болохоор Nature Republic-ийн ийм хацар байгаа. Энэ бол надад аягүй таалагдж байгаа. Яагаад тэгэхээр энэ ингээд аягүй хөөрхөн нэг юм ягаан улаан туяатай. Тэгээд энэ дээрээ би одоо ингээд зөвлөхөн эргүүлээд тэгээд ингээд жоохон улаан болсон байгааз энийг нь гэж нэг үлээгээд би болохоор яг энэ хавьд нь гоё тарааж өгөөд одоо хэдүүлээ миний хөмсгөө орцгоё. Тэгээ хөмсгөө би болохоор ер нь засах дургуур таад мэдж байгаа. Яагаад гэвэл одоо энэ зэрлэгийн ингээд засахаар ингээд доошоо ингээд нөгөө зулгаасаар агаад энэ арьсан суллаад ингээд унжиж орж ирэх ингээд хөвгшрэлт явагдана гэд ээж минь хэлдэг. Тэгээ тэрнээс хойш бол ер нь хөмсгөө засах нэг дуртай бол биш. Тэгээ би самаар нь эхлээд яг хөмсний усыг ингээд одоо би харандааг нь гаргаж ирж байгаа. Яадаг вэ гэхээр яг одоо өөрийнхөө хөмсгөний энэ одоо хэлбэрийг жоохон тодтогч өгнө гэсэн. Тэр эндээс эхлээд яг энэ доотлын зүрүүдийг жоохон ингээд тодтогч өгөөд. Тэгээд өснүүдийн дунд бас жоохон дутуу өстэй байгаа эсгүүдээ нөхөж өгөөд. Тэгээд яг энэ доор одоо ингээд жоохон дутуу байгааз энэ хэсгийг ч гэсэн ингээд одоо ингээд самар тарангууд яг хөмсгний чинь ингээд хэлбэрт ороод харандаагаар зурсан биш яг хөмсгний үстэй чинь адилхан болчтой. За ингээд хөмсг маань болчлоо. За одоо хэдүүлээ нүд рүү орцгоё. За нүд рүү ороход бол эхлээд би яг ийм бүдүүн налуу багсаар эхлээд цайвар цагаан өнгөөр ингээд нэлэнхэд нь яг гоё бейс тавьж өгөөд. За миний энэ тэн болохоор Tartelette in Bloom гэдэг ийм гоё коллекц. Тэгээд даанч манай дүү унгаагаад яг энэ дөрвөн шейд нь даахгүй болсон. Гэхдээ зүгээр миний нэг хэрэглэхгүй шейдүүдээс болохоор гайгүй. Арай жоохон жижигтэр гэхдээ бүрийнхээ ийм багсаар энэ өнгөний дараачийн арай жоохон энэ өнгөөр яг нүднийхээ өнцгөөс тал хүртэл нь оруулж ирээд. За үүний дараагаар болохоор яг юм хөөрхөн бүх бүрийнхээ юм жижигхэн ийм багсаар яадаг вэ гэхээр одоо энэний дээдлийн энэ боронгор өнцгт нь бүр ингээ сайн тарааж өгөө. За одоо ингээ дээдлийн тэн бол болсон. Одоо яг доотлынхоо яг энэ нүдний энэ доотлын хэсгээ хэдүүлээ
дээдлийнхаа яг тавьсан тэнтэй жоохон уусгалт хийж ирнэ. Тэгэхээр дахиад нөгөө нэг цагаан шийднээс эхлээд цагаанаар нэхлээд яг энэ доороосоо талаагаас нь хүртэл жоохон явуулаад одоо нөгөө саяны нөгөө дараачийн бор шийдээр нь дахиад тал явсан бол одоо дахиад тэрнийхэн тал явна. За одоо хамгийн бор шийд энэ бор шийдээр болохоор бүр хамгийн бага явна гэсэн. Дээдлийнхаа тэнтэй уусгаж өгөх маягтай. За уусгалт нь харагдаж байна. Сормуусаа эргүүлнэ. Сормуусаа эргүүлсэн дараа болохоор би юу яадаг? Контра тавьдаг. За контра бас айгүй зузаан тавих дуруу маш нэмгэн тав. Миний контра болохоор айгүй хөөрхөн ийм жижигхэн ийм хошуутай. Тэгэхээр айгуугаа нэмгэн тавьчих гэдэг гэсэн. Миний нүд болохоор жоохон ингээд навчин гэх юм уу? Нэг навчин ийм өнцгөөс эхлээд ингэж орж ирдэг жоохон дээшээ ийм нүдтэй болохоор яг тэрийг нь улан гой татдахад зураад өгдөг. За миний контрол ингээл болов. Ингээл зүгээр нэг энгийн нүднийхээ хэлбэрийг жоохон нутгаж өгсөн ингээл контр. За одоо контрын дараа болохоор сормуусны бодог. Тэгээ сормуусны бодог доотлоо хаяа нөгөө жоохон их бодчихаар хүмснийхээ нөгөө самаар ингэхээр айгүй гоё жиг толчдөг. За одоо ингээ миний нүд хүмсэг ерөнхийдөө болцсон учраас би одоо хамарлага орно. За хамраа болохоор би яадаг вэ гэхээр яг одоо эндээс эхлээд нэлээд жоохон доороос нь эхлээд нөгөө нэг энийхээ 3 дахь энэ сүүдэр тавьсан өнгөрөө дахиад хамрны сүүдэр тавьдаг. Нэлээд эндээс эхэлж агаад ингээд доошоо нэг лайн зураад за дахиад нөгөө талаар нь доошоо нэг энэ лайн зураад энэ хоёр талаа ингэж оруулж өгөөд жоохон энэ хоёр талаас нь бас ингэж. За үүний дараа болохоор яг энэ цагаан энэ хамгийн анх хэрэгсэн өнгөрөө гэсэн жоохон тап хийгээд яг энэ өнцөг дээр нь өнцөг дээр нь ингэж жоохон уусгалт хийж байгаа. Тэгээд дэшегээ нэгээр ингэж хайлайтер гэх юм. За хайлайтер маань болохоор Fenty Beauty-ийн байгаа. За хайлайтер болохоор нөгөө хазар тавьсан юм хэмжээний багстайгаа ойролцоо тиймэрхүү багсаар тэгж нэг үлээчихэд яг одоо нөгөө нэг сүүдэр тавьсныхаа дээр яг энэ хэсэгтээ за нөгөө тал нь бас яг адилхан. Тэгээд одоо хамран дээр яг чүг гэж нэг ингэж. Тэсний хамраа ингэж гэрэлтүүлээд авах гэсэн бас ингэ гундарлаад гаргаад ирдэг. За энэ уруулын харандаа болохоор энэ Lucian гэдэг энэ солонгос брендийн ийм ингээ харандаа. За энэ өнгөр болохоор би яг уруулаа яг энэ хүрээллээр нь жоохон ингэж уусгаж агаад уруулын модод түрхдэг. Энэ болохоор миний Tom Ford-ийн уруулын модод. За энэ болохоор Indian Rose гэдэг өнгөтэй ийм жоохон ягаан сарна шиг нэг өнгөтэй уруулын модод байгаа. За миний мейкап ерөнхийдөө ингээл болчлоо доо. Одоо ингээл үсээ задгаа тавиад хуцаа өмсгөл ингээл гараа явдаг. Ер нь бол энэ бол миний энгийн өдөр тутмын будал. Тэгээ та хэдтэй яриад хийсэн болохоор жоохон удчих шиг болоо. Их ерөнхийдөө бол нэг 15-20 минут болдог. За тэгээд ганц хэлэх юм нь юу байсан бэ гэхээр яг миний яг нүүр будын философи бол яг миний өөрт байгаа зүйлсээ л илүү гоё тодтогч өгөхийг хичээдэг. Хамгийн сүүлд та уурал бодоход хүртэл анзаарсан баг тий. За тэгээд би бол нэг тийм амар юм зузаан пүү ийм амар уралтай биш. Айгу нэмгэн тийм уралтай учраас яг надад яг тэр л айгу тохирдог гэж бүрийгөө боддог. Тийм учраас яг тэрийг хүртэл яг нэмгэнээр нь хөрвөө ингээд хүрээлэл удаа явдаг. Яг хөө зарим хүмүүс аль бүр ингээд илүү гаргаал ингээд амар том уралтай болохыг хичээдэг. Миний хувьд бол яг өөрт байгаа зүйлсээ л илүү гоё тодтогч өгөөд гоё цэвэрхэн арчаад явах юм бол хүн болон хөөрхөн гэж боддог. За ингээ makeup routine vlog-ийг минь үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Жоохон ч гэсэн сурч авсан байх гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн өөр бичлэгийн хүсэл байгаа бол доор коммент бүлдээгээрэй. Дараач хамшиг уулзлаа. Түр баяр таа.